Тэр өдрөөс хойш нэг татшаа болохгүй. Хар. Янз янз юм. О бити бити наадах ёстой. За би энэ газрыг одоо ингээд яг зураг мураг дарж бичлэг мэтлэг хийх гэсэн чинь ингээд аа юуго ямар ч гэрлгүй болчлаа харанхуй болчлаа гэж бодсон чинь ингээд энд ийм том том гэрлүүд юм тавьчихсан юм байна. Амар гэрэлтэй. Тэгээд энийг бүр ингээд гэрэлтүүлчихд ёо дэм. Одоо би бас юм хажууд нь энэ юм чи гол дүр нь бол нь би юм байгаа шүү дээ. Жэси 0 ороод аа бицад өмдөө сэлчлээ. Юу өмдөө өмсчлээ. Одоо даарахгүй сайхан явчих. Тэгэхгүй бол өчтөр амар тоохгүй. Өмдөө юу өмдгөө daarаадсан шорттой. Тэгээс бүр даарах юм бол дээгүүр өмсөх юм авцсан юм чи. Хальс авцсан юм чи. Хальсаа өмсч чинь. За юу ч харанхуй юу ч харагдахгүй байх шиг. Би нүүрлүгээ аа юу тусгаж аваад спич тусгаж аваад хийчих. Лайк. Йоо. Нэгт яар зүг. Аа би хаашаа явж байгаа юм тэгээс. А ийш явах хэрэгтэй хаа. Би болонгота ерөөсө бос хүмүүсийн бодол ингэж 0 мэл ордог юм шүү. Лаг млаг юм юм хийхдээ ингээд ерөөсө 0 ордог кино мино дээр хүртэл тэгэнгөө тэр нь айгүй буруу. Одоо хүмүүс чи гүлгэр дөрөөл авна шүү дээ тийм ээ. Их зэн яаж 0 ороод байна. Тэгэнгөө тэрэн дээр чи ингээд бүх юм хайлан талангүй харуулал ингээд айгүй хүмүүс амар сонирхолтой байх байхгүй. Энэ одоо өдөр байсан бол гоё л харагдсан шүү байна. Одоо шөнө бол спичтэй ингээд нэг цагаан цэцэгтэй юм цэцэрлэг юм байлаа. Гэтэ шөнө бол юу ч харагдахгүй юм. Энэ ихтэй ганцаараа явахлаар ингээд өөр нэг аимшиг юм шиг шийч. Би юу юм бэлээ? Энэ доороос ингээд гарч ирсэн боловч ингээд дээрээс эндээс орж ирсэн юм бэлээ. Тэгээд ийш явангуудаа энэ саяны нөө саяны юм чинь энэ. Тэгээ урагшаа явах юм бол ийм байгаа юм бэлээ. Би одоо энэ цэцэг цэцэг мэцэг рүү орж явж байгаа байхгүй. Бүр баруун чи чигээр явах юм бол бас гоё юм байгаль юм. Тийшээ очиод нь урагшаа ийш нь орчтой юм. Тэгээд аа тэгвэл цэцэг рүү ч юугаа ихтэй. Тийм байна. За ингээд тавтай морил ингээд ингээд шөнийхөө яриаг өгсдүүлье. Тэрнээс тэр өдрөөс хойш нэг нь сонин хачин зүйл тохиолдох болжээ. Сувдын өргөөнд нэгэн орилох чимээ шөнө болгон сонсогддог байжээ. Болд яагаад тийм дуу гардыг мэдэхгүй ч өөрийнхөө өргөнөөс шөнө болгон орилох дуугаар сэрэн харна. Тэр эхлээд яаж байгаа юм бол гэж их санаа зовдөг байлаа. Сүүлдээ тэрч таслаа. Сувдын өргөө цоожтой болоод маш их удаан болж байгаа. Тэгтээ. Ингээ ярил амар юм шиг аа. Гэтэ миний нүд рүү ингээ доороос нүд нь юу гэрэлцлээр балаа байна хаст. Аа бан би. За хүн бол зориг тавиад зоригтой хүрэх гэж явах хэрэгтэй тийм ээ. Би бас энд experience the adventure гэж байгаа юм. Шүн ингээл ийм газар тэгэл ийм нэг бамбар момбар тавьчаал цэргүүдээ энэ жагсаачаал цэргүүдээ ингээл жагсаачаал ингээл бамбарынхан гэрэл тэгэл найз цаашаа гүгэл явж л байсан л байгаа хэ та. Хүмүүс ихтэй гэрэлгүй ингээд зүгээр явж тийм бах та. Би бол гэрэлгүй байхлаар амар сонирн байна. Гэтэ би гэрлээ хамгийн хөгийн нүрлэгөө тусгачаад бичлэгээ хийгээд байна. Please don't go. Йой, яг галзуугч. You are here. Тэсээ энэнгээр ингээд за за. Тэсээ энэнгээр ингээд яваад ирлээ. Тэгээ энд болонгот ингээд ямар ч хүн байхгүй ингээд ийм талбай байна. Тэрээс ингээд ийм харанхуй ингээд модон дундуур чи ингээд ганцаар явна гэдэг хэцүү юм. Ямар сандаа ингээд дуу мод явж байгаа. Би урагшаа явчихлаа. Хийдэ. А шууд зүүн чи явж болох юм одоо. А болох юм тийш. I guess Peter Pan was Right, growing up so waste of time. right, growing up So waste of time. So I think I'll fly away. Set a course for brighter days. Find the second star. Play 'em all. Sad, sad, Энэ газар ингээд одоо бүр хаалцсан ингээд дотшоо орж болохгүй. Харах боломжтой биш зөндөө газар байсан юм. Тэгээд бүгд нь харчихлаа. Тэгээ гэрэл мэрэл авах болохгүй шинэ ажил юм л даа. Тэгээ хүмүүс л энд нэг онцгой бол мэдэхгүй юм хийж. was right, growing up so waste of time. So I think I'll set a course for brighter days. Зя зя гараад ирсэн. Йой. Сэл баахан алхлаа. Тэсээ ганцаараа мангар харанхуй газар явсаар гал. Ямар ч гэрлгүй харанхуй газар явсаар гал. Гараад ирлээ дээ өстой. Йой. Хүмүүс одоо орох гэдэг шүү дээ. What the? Нэр юм шүү дээ. Хүмүүс одоо орохгүй юм шүү дээ. За гаднаас нь зүгээр зургийн дараа явж байгаа юм шиг. Хажуугаар нь өнгөрч байгаа болохоор. Йой. Хамгийн бараг тохиромжгүй цаг хаад. Энд бол эмэгтэй хүн явчихсан бол бараг сая уйлаа гарч ирнэ. Сая энэ агуус. Эмэгтэй хүн чинь ер нь харанхуй сая тэгсүүд айдаг юм бол би бол галзуах юм. Би ингээд мэдгүй зүгээр л яг өмнө яг дандаа хөнгөө харанхуй газар алхачлээсэн л та. Гэтэл энэ бол ингээд нэг юм юу харанхугаас гол нь ингээд гинт нэг юм өөр ертөнц рүү ороод ирэх үү гэдгээс л айд юм. Тэгэх юм бол яах вэ одоо тийм ээ эртний газар гараад ирвэл яах вэ шууд камераараа хэдэн бичлэг хийчээ тэгээд камера хайрцагт тэгээд тэгээд болно болно гэж бодож байгаа. Тэнгууд яг тэр бичлэгийн юм дараа нь хүмүүс олж үзээд тийм ээ хэзээ нэгэн цагт тэгээд энэ хүн ингээд явцсан байна гэж мэгээд тиймэрхүү баахан бодлоо толгоонд эргэлдээ дээ. За уртлын хаалгаар гарсан гэж найдаж байна. За энэнгээр одоо явнаа. Гэтэ энд амар гоё бас юу вэ? Хүчүүлсэн юм. Хоолны газар байна. Энд гэхдээ бүр амар олон юм байна. Ойроо орж яад юм. Үнэхээр л ойроо орчоод төрчөөл гараад ирлээ юм бол. Хүний 8 8-д явчихгүй гэдэг нь амар айцтай байгаа. Тэгээд мэдгүй ингээд яг цэвэрхэн ингээд нэг хэдэн газар яг ороод нэг өөрөө дисплей аваад гайгүй явчихвал хүн амтнд танихгүй өмнө машин цуухгүй иймэрхүү хүмүүсттэй нэг яриа өгдөхгүй тийм ээ. Байж юу. Гайгүй юм байна юм уу. Энэ юу амар гоё юм бэ? Дугуйны замаар би бүр түрүүн дугуйны замтай болохоор амар гоё юм байна гэдэг. Дугуй бол амар унс өнөөдөр Сибэри юу гэх юм бэ? Энэ хүн бол намаа бүр ингээд авч явчих гал яг нэг юм замцсан ингээд нэг юм залуучууд октын араас өгöd шүү дээ. Яг тэрэн шиг л баарн тэгж хөдөг шиг л энэ ах бол миний араас дагаад одоо энэ гайгүй болчихлоо. Бэж одоо чинь 7 болж байгаа гэдэг чинь дахиад 2 цаг болох юм шүү дээ. Аа, Taxi. No no no. I need to shop. 应该是。多少？啊？是日本人吗？啊一库凯扣。啊是吗？啊是吗？啊 Motorcycle. Motorcycle. I'm good. I'm good. I'm good. I'm good. Thank you. 韩国人啊 100 yuan? ，motor motorcycle。 No. 打 Thank 车 you. 吗？Taxi。 No, I'm okay. Thank you. За эхлээд ойр map-наас дэлгүүр харна. Motorcycle. Харууд гэтээ хөвшөлтэй манай. Ээж юу ажиллаж байгаа юм бэ л та. Ингэж байна. Аа, хөөрхөн. За, тэгвэл наад хоёроо авах юм уу та, эсвэл өөр нэг өөр ямар нэг Бээжингээс авсан гэх ямар нэг зүйл олж авахгүй юу да. Зарим хүн өөрийнхөө хоббигоор орон орны хутга цуглуулсан байсан гэж байна. Яг үндэ би бол хутга авахыг хүссэн шүү нэрэ. Гэтэ яг энэ Бээжингийн хутга гэж хэлэхгүй дээ. Гэтэ тэрийг бол ингээд онлайнаар захиалаад авч болж байгаа. Тэгэхгүй бол ингээд хилд аваад авч авах гэхлээр ерөөсөө болохгүй байна л та. Зэ авч авч. Ийм сонголт боллоо. 我给你拿了，这俩也行，按这俩是。 Энэ хажуудлын дэлгүүрт нь хатаасан жимс байсан юм. Эндээс авчих. The God will 天道酬勤， Хамаг кино авсан юмнуудаа бүгдийг нь өмсчлөө. Гоёхдоо, гоёхдоо эсвэл даарсандаа ч үсэлтэй энэ цүнхэнтэй юмнуудаа чих гээд. Тэгээ буцаад нь дэлгүүртээ ороод ирсэн. Тэгэхгүй хийсэн. Би он дээр годомжин дээр хамаг юм гаргаж гаргах гэхлээр тавих газар байхгүй болохоор би буцаж орж ирээд ингээ юмнууд юм тавиад. Одоо юу яд юм бэ? GoPro, GoPro гэж тэгэж байна. Одоо энэ GoPro-го сайхан дохон дээрээ зүүж хагаад гоё дугуй унаад хотын дунд бичлэг хийжтэй юм гэж бодож байна. За, бүгдээрээ сайхан дуугаар явцгаая. Яа. Flashlight саж агаад уншууллаа. За яа. Тапгаал дуурангууд. Hello，哈罗单车。 Энэ яг Hello Adventure гэдэг нэг юм хэлээд байгаа шүү. Энэ надад олонгууд яг Hello Adventure гэж байгаа юм сонсогдоод байгаа. А бас. Ой, энэ тормос нь барьдаг юм шүү дээ. Ой, балаа. Hello，哈罗单车。 Опшин яаж болиулах юм л доо. Болиулах гэсэн бол товчлоор гарчихгүй. Балаа яг хүн гоё. Бичлэг хийж байгаа. 哈罗单车。 Цоошлооч. Hello，哈罗单车。哈罗单车。 Цааш дараа дараа нэмэргүй байхгүй. Цоошлохгүй. 哈罗单车。Hello，哈罗单车。 Oh, that shit's fucked up. 哈罗单。 Fuck. Hello，单车。 За, ингээ автобусны буудлын дээр сууж исэн. Тэгээд ямар автобус явах нь бол тэгээд нөө апасаа байсан чи дээр болонгууд ингээд автобусыг 5 8-ын автобусанд суух гээд нэг бодсон чинь автобус зүгээр юм миний суудаг метро байсан юм байна л та. Яаж нэг юм авчаад орноо. За, гомтой хоол мол бас гоё юм байна. Аа, нэг багш. Хай. Аа. За, зөв юм гоё. Хөөрийн төсч хүүсэл. Нэс авах. Аа. За, зэндэс үзнэ хэд юм авч та. За, би бол за, золин гоёлаа. За, энэ гоё юм ба. Энэ л үү. Хоо. За, энийг гэж хэлсэн. За, нэг загс авчихсан. Ангийн энтхийн сүс гэнэ. Аймалчны хөл өстэй. Янз янз. За, Солонгос бас ингээ гадуур нь ингээ ийм хоол мол зард юм шиг байлээ. Гэтэ түүцэн Солонгост очиж байгаа л тэр юм байна. Энд бол бас гадаа ингээ хоол мол бас гоё юм байна өө. Хүмүүс ингээ сайхан гадаа нь юм аа. Энэ бол нөө машин их явж байгаа болохоор ингээ энэ машин ер нь явж байгаа болохоор машинтай хүмүүс ингээ зогсоо тэгээд Эндээс сайхан хоол аваад тэгээ очдог юм байна. Most nights I hardly sleep when I'm alone. Now please don't go. Oh no. За зүг дамж. Зайцсан. Нэг давхарс нэрэ хоол авчихтаа ингээд зүгээр тавган дээр нь унгаацсан байхгүй. Тэгсэн чил зүгээр нөгөө нь өө бити бити наатах ёстой. Наатах хаяа шууд. Чи шинийг ав гэл. Тэгжил. Угаас нөгөө хоолнуудаа хайдаг юм байл л дээ хүмүүс иж дуусангууд. Энэ ер нь бол зөөлөн махтай маань. Гэтэ зөөлөн мөртлөө жоохон зажлууртай юм. Зажгүй шүү. Энэ гахаа мах шиг. Энэ ингээ гой сундаг. А, цайгаа шууд найруулж хаарцаа. Гэтэ гадаа бол амар чийл юм байна. Манайд ч ингээл энэ тэндгөө нөө чанга дуутай машин мотоциклууд яваал байж тээ. Энд бол бүр нэг ч тийм байхгүй зөө. Хүмүүс нь мопедоор эсвэл жижиг юм ямар ч дуугүй мотоцикл ундаг. Байк, майк, Ferrari юу мөг бол амар үнэтэй үнэтэй машин машин энэ юу ч байхгүй хаа. Өөр хотуудаараа эсвэл ондын болоо. Энэ хот нь яг хориотын болов эсвэл. Тэгээ ер нь бол дандаа хятадынхаа өөрийнхөө үйлдвэрлэлийн машинуудыг амар их ундаг юм байл л дээ. За ийм нэг юм байна архуу. Энэ бол хар харж байгаагаар ч одоо ингээд юм сонгонтой тэгээд гадуураа юм гүзээ шиг юм хийсэн байна. Одоо цаг бүр 23 цаг болж байгаа юм шүү дээ. Хүү. Энэ ч амар буруу болт юм да. Гэхдээ гоё юм. Оросын юм болонгоо тэгээд гурил шиг байгаа байхгүй. Юм нэг юм умаар зуурсан гурил шиг юм. Гэтэ ингээд норхлоороо шалчидгүү. Тэгээ юм байж хтэр. Цагаан. Гэтэ ингээд нөгөө махнуудын бодлого ингээд амтгүй шиг ингээд гадна талаах нь ингээд гоё шарагдаад гоё гоё амт болсон. Дотор нь гоё зажлууртай. Үнэхээр гоё. Би ч байгаа өөр бичлэг болгож оруулж байгаа хаа. Энэ угаасаа амар удаан юм чинь. Энэ юуг нь би ч мэдэхгүй байна нэрээ. А юм нь хальс мальс юм ба. Юм нэмгэн. Тэгэл энийг ингээд амар амттай байсан. Амар илдсэн гуйл шиг юм. Ойн за заагс байна. Өнөөдөр бас таарсан хүмүүс монголоор дамжиж явах юм бол ер нь бол хямдхан гэж гарч ирлээ гэсэн. Үүнээс Германаас Хятад руу явахдаа монголоор дамжвал хямдхан гэсэн. Ихтэй загас биш. Жижигхэн 8 л юм байна. Юу н хартаа. Бүрзгэр гоц. А чихэрлэг юмсан доторхон. Оо энэ доторх нь хардаа. За юм. Ягаан өнгөтэй. Нөө бичлэг хийдэг хүмүүс ч ингээд угаасаа бичлэг хийх банд оц. Юу цаг юу бүр GoPro бүр амар халдсан байна унтраахгүй. Сая 5K бичлэг хийгээд амар халдч. Тэгээ араас нь бичлэг хийчих бүр дэлбэрлээ. Аа шинэ memory авсан өнөөдөр. Тэгээд бага оймснууд авсан. Баяр энийг нээж үзэх юм шүү дээ. За хоёр юм хөөрхөн сим авсан. За энэ хавтаа. Дараа би ч ингээ хосоор нь болгоод авчихсан юм. Би бол тэний өөрөө авъя гэж ихлэ бодоогүй юм л та. Тэгээд яг манай ээж чи одоо ингээд дурсах юм ав тэгээд ирээдүйн ханаа ингэж юу яасан юм аваа. Тэгээд ээж хуугаар авсан. Би ер нь бол тэр хөшөө мөшөө л авах болтойс. Тэгээд буцаж очихдоо нөө таньдаг мэддэг хүмүүстэй ойж тараа гэдэг юм хөө. Хатаасан жимснүүд авсан байгаа. Кейк юм байлаа. Энэ бас гоё амттай боллоо гэж бодоод авсан. За эхлээд бол юм аа хав бодолтойгоо зөвхөн юм харагдаж байгаа байл. Хальсан гүржиг. Энэ дотор нөө зузаан юм өмсөд гоё хальсан гүржиг ингээд өмсөө явахлаар амар тухтай байд надад. Дотор нь юм өмсвөл дэжгүй загварлаг. Ийм нэг ийм нэг авсан. За. За, тэг ингээд цагаан ингээд цамц өмсөж байгаа энэ ингээд аюу дажгүй харагдаад. Аа, банд. Донгонгууд нь шууд суусан чи араас нэг охин орж ир суугаад болгондоо одоо ингээд өөр одоо би за тэнд очиад тийм болсон даа гэл те. Эсвэл ингээд жоохон ядраал ингээд ийш тийш харангуут яг ингээд нүд нь харагдчихдаг.